нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудлаар одоо миний хувь хүний байр суурьс гадна бас саяхан манай үндэсний бодлогын хороо хуралцсан. За энэ хорооны хурал дээр бол одоо эхнээс нь дуустал бүх гишүүдийнхээ саналыг одоо нэг нэгэнгөө одоо тэмдэглэж авч бас энэ өөрчлөлтийг бид нар ярилцж байна. Тэгэхээр нэг асуудал яг тодорхой асуулт би ерөнхий сайд асуумаар байна. Одоо манай иргэд бас ингэж надаас их олоо асууж байна. За одоо яг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөө хичээл сонгуулийн үйл ажил тэгэл намар сонгуул явуулах гээд байна гэсэн ийм зүйл бол асууж байгаа. Тэгэхээр энэ дээр та бас нэг шууд тодорхой хариулт өгөөд хүмүүсийн эргэлзээг бас тайлах нь зөв бах. За хит хитэн санал байгаа. За ерөнхий сонгуулийн холимог тогтолцоог бол одоо энэ парламент төгснөөс хойш идэв санаачлаг гаргаа ажилласан. За нийт 21 онд 10 удаа 22 онд 30 гаруй хэлэлцүүлгийг бол одоо хийж хамтарч ингээд оролцсон байна. Тэгээ өнөөдөр энэ холимог тогтолцоо яг үндсэн хуультай ороод ингээд түгжигдэх гэж байгаад байл баяртай байна. Тэрнээс бол зөвхөн одоо нэг улсын хурал юм уу цэц шийддэгд бол би бол итгэл төрөхгүй байсан. Тэгэхээр энэ хамгийн чухал ач холбогдлын юу гэхээр төлөөллийн арчил бол хэрэгждэг. Ер нь эмэгтэйчүүдийн төлөөл эмч нар, багш нар, хөгжлийн бэрхшээлтэй эрэг зам, малчин, суйлагч, инженер гэдэг энэ төлөөллүүд бол орж ирэх ийм боломж бол нэгдэж байгаа. Тэгэхээр энэ дэлхийн статистикийг хараад байхаар ерөөсөө энэ төлөөллийн арчлал бүрдсэн улс орнуудын хөгжил бол маш хурдтай бол явсан байна. Жишээлбэл нэг иргэнд ноогдож байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн бол хамгийн өндөр орнууд гэхээр яахаар гол одоо энэ эмэгтэйчүүдийн төлөөлөл бусад одоо энэ бүх төлөөллүүд орсон орнууд бол яахааргүй үнэхээр одоо хүссэн үсээгүй бүр шууд хамааралтай байна. Тийм ч учраас энэ нэгдсэн үндэсний байгууллагаас бас энэ дээр анхаарад ингээд төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлээд байгаа байх. Тэгээд бид бол дандаа нэг хүнээс зөвхөн тусламж талыг харах эсгүй бас үүргээ харах хэрэгтэй. Нэгдсэн үндэсний байгууллагын 2030 оны Монгол улсын биелүүлэх тогтвортой хөгжлийн 17 зорилтын нэгд нь бол энэ парламентх эмэгтэйчүүдийн оролцоог одоо 50-50 төрөх ёстой гэсэн ийм зүйл байгаа. Тэгээд энэ дээр саран гэрэл дарга бит хоёр бол бас энэ сүүлийн 2 жил бас нилээд ажиллаа. Тэгээд намуудын сонгуулийн хувьд бас эмэгтэйчүүдийг дэмжснээр орж ирж байгаад бол би бас их баяртай байна. Бас энэний төлөө бид бас их олон жил явлаа, тэмцлээ, зүтгэлээ. Тэгэхээр өнөөдөр ер нь энэ эмэгтэйчүүд олон байгаа парламентогоо газрууд ер нь тэр ядуурлын асуудал, эрүүл мэндийн босрлын асуудлыг нэх яриа болсон байна. Энэ бүр үжи шийдэгдчихсэн байна. А одоо эдгээр хүмүүс юу ярьж байна гэхээр ерөөсөө инхтайван дайнд дэлхийд инхтайван байх, энэ байгаль экологийн сүрлэггүй байх энэ лүү одоо ярьж эхэлж байна. Гэтэл өнөөдөр манад ямар байна гэхээр ерөөсөө л нөгөө ядуурлал бид нар яриад нөгөө л имлэг сургуулаад ярьсаар байгаа шүү. Тэгээ манай эмэгтэй гишүүд нийгмийн бодлогын байнгын хороонд олонх байдаг, тэн дээрээ маш олон чухал санал гаргадаг. Энэ эмэлгийн засваруудаа хий, хүүхдийн мөнгө олгоё, одоо энэ төсөв хөрөнгөө энэ зөв Монгол хүүхэд тэр хүн хөгжүүлэхдээ зарцуулъя гэд зөндөө санал гаргадаг ш. Төсвийн байнгын хорон дээр орж ирэл ундаг. Энэ бол нууц зүйл биш штэ. Тэгэхээр бид нар энэ өөрсдийнхөө шийдвэр гарах төвшөнд конопоо нэмжиж энэ асуудлууд бол одоо шийдэгдэх юм байна. Ер нь одоо монголчууд бид энэ арга билгийн ухаанаар амьдарч ирсэн улс орон. Тэгэхээр энэ дээр бол энэ одоо аав ээжийн төлөөлөл гэдэг шиг ер нь бүхэл одоо төлөөлөл бол байх ёстой маа. За сая бол та нар харлаа энэ скаутын хүүхдүүд орж ирж байна. Амьдрах ухаан заадаг. Иймэрхүү төрлийн төрийн бас байгуулгад жоохон төсөв хөрөнгө тавиа гэхэд хөтөлбөр санхүүжүүлэхгүй л гэдэг шиг. Тэгэл нэг шавар байшин юу нэг мод юм юм санхүүжүүлэхээс ерөөсөө Монгол хүнээ санхүүжүүлдгөө. Тийм учраас энэ одоо төлөөллийн арчил бий болсноор одоо жишээлхээ сувлэгчийн дутагдалд орцсон байгаа. Сая би нэг Солонгосын парламентын гишүүн эмэгтэйтэй уулз. Би 40 жил сувлэгч хийгээд намайг сувлэгчдийн төлөөлөл гэд оруулсан гэж. Өнөөдөр Монгол улсад сувлэгчийн дутагдалд орсон. Энэ чинь жижиг асуудал биш шүү дээ. Том асуудал. Тийм учраас энэ төлөөлөл бол орж ирдгээр одоо чухал юм аа. Тийм учраас би энэ холимог одоо гэдгээр нь дэмжиж байгаа. За 152 гишүүний хувьд бол бас 152 гишүүнийг бол дэмжихгүй байна. Сая гишүүд өөрсдөө тайлбар хэлж байгаа нь ингээд өөрсдөө их доош нь хийх юм. Олон болохоор лоббинд автдаггүй, олон болохоор их одоо юу гэдгийг авилгалд өртдөггүй. Гэхдээ бид нар нэг хүн байсан ч гэсэн энэ янз бүрийн зүйлд өртөж болохгүй шүү дээ. Лоббинд өртөж болохгүй, авилгал авч болохгүй. Тэгээ олон болохоор тэр нь ингээд болчдөг гэсэн тийм зүйл бол байхгүй шүү. За мэдээж яг нэг гишүүн бол олон байнгын хорон дээр байдгаас энд бол сөрөг талууд гардаг.
шилгэд байнгын хороо 17 хүн бахаас 9 хүнээр ирс бүрдэл 5 хүнээр улс орны асуудал шийдэж. Энэ бол бас дэндүү юутай асуудал гэдгийг би ойлгож байна. За тэгээд энэ дараа дараагийн хилцүүлэг дээр тоо буурахгүй бол дэмжих боломжгүй. За тоо буурвал дэмжнэ гэдгээ хэлчихе. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулахдаа анх бол ингээд 5 зүйлээр санал авсан байдаг. Тэгээ одоо ихэнх нь хасагдад ороод ирсэн бас жоохон харамсаж байна. Одоо чихлэхэд энэ 66-гийн 1 байна. Энэ үндсэн хуулийн цэцэн асуудал байна. Иргэний эрх эрх чөлөө зөрчсөн асуудал. Бид нар үндэсний бодлогын хороогоо хуралдуулад яг энэ санал дээр 5 санал бэлдээд ирсэн баггүй юу? Одоо шүүхийн тогтолцооны асуудал, за иргэний эрх чөлөө, за ингээд маш олон асуудлаар 5 асуудлаар за үндсэн хуулийн одоо дархлааг сайжруулах үндсэн хуулийн цэцгийн асуудал гэдээ оруулж ирсэн. Одоо эд нар бүгд орж чадахгүй болчлоо. Тэгэхээр энэ дээр одоо бас харамсалтай байна. За тэр засгийн газрын шийдвэрийг одоо өнөөдөр ингээд шүүх хэлцээд байж байгаа. Энэ бол туйлын буруу шүү дээ. Энийг одоо бид нар засах ёстой. Үндсэн хуулийн цэцэн хэлцэх ёстой юу? Ингээд хамтын шийдвэр гаргадаг байгууллагыг өнөөдөр хин нэгэн шүүх ингээд шүүж байна гэдэг бол засгийн газар зоригтой реформ хийж чадахгүй юм зүйл болно. За төгсгөлд нь хэлэхэд энэ шүүхэн бид нар бас энэ гадаад нэр хүндээ нэлээд бодох хэвээр байна. Шүүхэн шийдвэргүй одоо баримтчилгаа 98% тань гэсэн нүүбийн шийдвэрийн дагуу бид нар санал асуулт тавьсан. Тэгэд Нямбаатар сайд энэ дээр бол нэлээд одоо учир шалтгааныг тайлбарлаж бас одоо энэ дээр бид хамтарч ажиллаулсан. Тэгээ өнөөдөр засгийн газарт эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх хуулийн 31.5-12 дахь хэсэгт би нэмэлт оруулахаар засгийн гарт санал хүргүүлсэн байгаа шүү. Энийг шийдэх юм бол бидний энэ гадаад нэр хүнд бол бас нэлээд өснө гэдгийг бол хэлмээр байна. Тэгээд энэ минут нь харагдахгүй юм ячлаар хэдэн минут туу омлоо. За төгсгөлд нь хэлэхэд ер нь бол энэ би 12-аас 16 оны парламентод байсан. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн энх баярын Батчугар Ням Асрын учрал нарын урилгаар сонгийн хайрхан дүүргийн 7-р орооны иргэдийн төлөөлөл Улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Хүндэт иргэд та бүхэнд сайн сайхны гишүүдийн нэрээр үсгэсээрээ. За хин ярилга. За өнөөхөө сайд Улс намсраа өрдөн. За одон төв гишүүний асуултанд хариулъя. Үндсэн хууль баталчаад намар сонгуул хийх үү гэж байна. Үгүй. Парламент бол манай одоо тусгаар тогтнол, ардчлал, эрхчлөөний юм одоо бэлэгдэл, ард түмний сонгож байгуулсан юм үндсэн хууль төр. Тийм учраас хин нэгэн хүн тараагээд тарчдаг. Гадны дотны аливаа шахалтаар үйл ажиллагаа явуулдаг ийм байгуулгуул огт биш. Тийм учраас Монгол Улсын их хурлын сонгуул яг цагтаа явна. Энэ дээр манай иргэд хувийн хөвшил, за улс төрийн намууд бол тайван байж болно гэдгийг аль биесээр хэлий цаашдаа ч энэ бүрэрхэн хугацаа болоход өөрчлөгдөхгүй байх учиртай. Нөгөө талаараа бас улс төрийн одоо ийм том тогтолцооны сонгуулийн реформ хийхэд энэ дээр бэлтгэл ажиллаа маш сайн хангах ёстой. А тэгэхгүй бол эрх баригч нам ямар нэгэн байдлаар өөртөө давуу байдлыг одоо үүсгэх ч юм уу энэ агуулгаараа бидний хувьд бол хандахгүй шударгаар бусад улс төрийн намуудтай тэгш боломжийг олгож өрсөлдөгчөө ямар нэгэн байдлаар одоо харлуулах гүтгэх биш бодлогын мэтгэлцээнээр өрсөлдөдөг юм цоо шин сонгуулийн шин соёл 2024 онд бүрдээсэ гэж чин сэтгэлээсээ хүсэж байгаа гэдгийг хэлье. За хоёрдугаарт за тооны асуудал за мэдээж тооны асуудал би дахиад хэлэхэд засгийн газраас өнөөдрийн оруулж ирж байгаа хувилбар бол хилцүүлгэнд оруулж ирж байгаа л юм хувилбар эцлэн батлах эрх гагцгүй улсын их хурлалд гагцгүй улсын их хурлын онцгой бүр эрхт хадгалагдана. Тоон дээр их олон л одоо тоонууд гарсаар ирсэн юм байна. Одоо өмнө нь 6 чуудагийн юм хилцүүлэг болж ирсэн юм байна. 99 байхын зүйтэй гэдэг ийм одоо агуулгач их хэрэгжсэн юм байлээ. Бүр 92 онд л энэ агуулга хэрэгжсэн юм байна. За 108 байх нь зүйтэй 108 гэдэг бол одоо бас их чухал тоо гэд ингээд ярьдаг хэсэг байдаг. За 152 байх нь зүйтэй төлөөлөлөө одоогоо 76 төр тойрог хасаж маргаа үсгээд яг уу төлөөлөлөө 2 дахин нэмчихэл гэдэг агуулгач өнөөдрийн одоо оруулж ирж байгаа хэлбэр бол ийм агуулга байдаг. За 3-1-ээр явъя. Заавал одоо 50% гэж том алхаад яг уу 30% болгочихъё тийм ээ одоо пропорционал тогтолцоогоо. За энэ тохиолдолд
134 болгоод ингээд яв. Яаж гэдэг зүйл байдаг. За 123 бай. За бас өгсөх тоо 76 буурдаг тоо гэж ярьдаг хүмүүс байт юм л. Одоо энэ бүх зүйл ингээд одоо чөлөөтэй мэтгэлцээнрүүл ингээд орж яана л гэсэн үг. Тэгээд бүгдээрээ ярилцгаал энэ асуудал одоо эцлэн хилцэх хэсэг нь бол одоо парламентын л онцгой бүр ерхэн асуудал ямар томьёолоор яаж хийгдэх нь 57 одоо гишүүн дэмжих хэрэгтэй. Одоо 57 гишүүнч биш ер нь бүгдээрээ л дэмжиж батлагдвал өөрөө үндсэн хуулийн өөрөө легитим талаасаа их чухал болно. Тэгэхээр ингээд өнөөдрөөс хилцүүлэг ингээд эхэлж байна гэдэг нь одоо чухал юм а гэж бодож байна. За энэ шүүхтэй холбоотой би бас санал нэг байна. Ер нь бол гүйцэтгэх засаглал шийдвэр одоо янз бүрийн шатанд хянагдах энэ зүйлийг бол бид нэр хувьд бас хамтдаа ярилцаж илүү их тийм зүг болгох зайлшгүй шаардлагатай. За хүний эрхийн асуудлууд дээр би бас засгийн газрын хурлаан дээр бол нэлээн сайн чиглэл өгсөн Нямбатар сайдад бид нар хүний эрхийн 22 дахь удаагийн дүгнэлтэн дээр бол нэлээн сайн анхаарал хандуулад бүр наривчлаад одоо бид нар Transparency International-ийн байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа шиг бүр гүнзгий орох хэвээр байна. Тэрэн дээр одон төвөө дараа бас оролцоод хэдүүлээ хамтдаа л яг индексүүдэд ахиулаад олон улсад илүү зөв ойлголт өгөх ёстой гэдэг дээр бол одоо би 100% санал нэг байгаа. За тэр шүүхийн шатанд бас шийдвэртэй шийдвэргүйгээ тийм олон асуудлууд байж байгаа. Энэ нь одоо аль нь яг аль төвшөндөө одоо ирэх зөрчил тэрэн дээр ирэх зүүн ямар өөрчлөлтүүд гарах уу гэдгийг ярилцж гад одоо тийм завхрал байгаа бол түүнийг засаад нэгтдээ ил тод болгоод явах нь бол хамгийн чухал юм а гэдэг агуулгаар хандж байгаа гэдгийг хэлээ. За тэгээд нэмэлт асуулт байвал тодруулгаар хариулъя. Болсон уу? За баярлалаа. Цэрэн плийн даваа сөрөнгө шүү.